Эрдэнэс тавталгаа хувьцаа компани 1072 ширхэг хувьцаа эзэмшж байгаа иргэдэд ногдол ашиг олохоор гэрээний дагуу тус компани үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төв рүү ногдол ашиг олох 179 тэрбум төгрөгийг бүрэн шилжүүлж дууссан. Тэгвэл ногдол ашигыг хизээ тараах вэ гэсэн хүлээлт нийгэмд үсэж байна. Үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн зүгээс сангийн сайд тодорхой чиглэл өгөөг байгаа учраас ногдол ашиг хизээ олохыг одоогор нийтэд мэдэгдэх боломжгүй гэж мэдгэжээ. Сангийн амнаас иргэдэд болох хувьцааны ногдол ашигыг хүндрэлгүй шуурхаа олгох, ногдол ашигын олголт цаатаа сэргэлэх зорилгоор ногдол ашигын хөрөнгөийг төвийн санд бүрэн төвлөрсөний үндсэндээр олгож эхлэх чиглэлийг өгчээ. Ногдол ашиг авах иргэдийн тухайд үнд цаасны компаниудаар дамжуулан хувьцааныхаа дансыг нээлгэн арилжааны банкныхаа данстай холбосон байх шаардлагыг дамжуулмаа. Өнөөдрийн байдлаар хувьцаа эзэмшигч 2.5 сая иргэнээс 839 мянга нь энэ шаардлагыг хангачээ. Үлдсэн 1.6 сая орчим иргэний тухайд дансаа нээлгээгүй эсвэл банкныхаа дансыг холбоогүй байгаа юм байна. Уг нь шаардлага хангасан иргэдтэй ногдол ашиг тараагаад эхлэвэл үлдсэн иргэдийн тухайд хувьцааныхаа дансыг нээлгэж идэвчнэ гэж харж байгаа юм. Гэтэл сангийн сайдын зүгээс ногдол ашигыг иргэдэд нэгдүгээр болох чиглэл өгсөн учраас хувьцаа эзэмшигчид хизээ ногдол ашиг авахын тодорхойгүй нэ. Яг нь сангийн яамны зүгээс бол нэг өдөр тараах бол чиглэл өгсөн. Өгсөн үүрэг даалгаврын дагуу манайх бол бүх иргэдэд нэгэн зэрэг олгоо гэсэн шийдвэрийг манад өгсөн. За энэ дээр бол бид нар одоо чухам ямар нэгэн шалтгаанаар гэдэг юм уу хэнийг нэг алга үзээд бол тийм бол байхгүй. Гэрээс өгсөн үүрэг даалгаврын дагуу бид нар эхний ээлжинд бол данстай иргэдэд юм одоо данс руу мөнгө нь хийн. За мөн ий баримтаар дамжуулаад үлдсэн дансгүй иргэдэд хийн гэсэн ийм байр суртаа л ажиллаж байгаа. Ажил маань өөрөө одоо эхлээд босох шатндаа явцсан. Одоо шийдвэрийг хүлээгээд тарахад бэлэн байж байна. Засгийн газар 2012 оны 4 сарын 11 өдрөөр тасалбарлуулсан 2,512,768 иргэд 1072 ширхэг хувьцаа эзэмших шийдвэрийг гаргасан юм а. Тэгвэл өнгөрсөн хугацаанд нас барсан иргэд хувьцааныхаа өршимийг хүртэж чадаагүй. Ахмад насуудын тухайд 1 сая төгрөгийг бэлэн хэлбэрээр авсан. Оюутнууд сургалтын төлбөрөө хувьцаагаар төлсөнгөөд тооцоолох хувьцаа эзэмшигчдийн тоо тодорхой хэмжээгээр буурсан байна ма. Гэтэл Эрдэнэ савлгын компани анхудаа ногдол ашиг тараахтаа хувьцаа эзэмшсэн буюу 2,512,768 иргэнийхээ ногдол ашиг болох 179 тэрбум төгрөгийг үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд шилжүүлж чадах юм аа. Өөрөөр хэлбэл дээд дурдсан нас барсан иргэдээс гадна хувьцааныхаа үр шимийг хүртсэн ахмад настан оюутнуудын ногдол ашиг үнд дотор багтаж байгаа гэсэн үг юм аа. Ингэснээр эдгээр иргэдийн ногдол ашиг төрийн санд өхөмөл хөрөнгө болон үлдэхүүдэг асуудал гарч байна. А альва харилцагчийн ногдол ашигыг бол манайх бол одоо хадгалахгүй. Заавал харилцагчийн дансанд байршуулдаг. За одоогор бол манай дээр нэгцэн бүх дансууд манд харилцагчийн банкны данстай холбогдчихсан байна. Тэр ногдол ашиг мөнгийг бол заавал харилцагчийн банкн дээр хадгална гэсэн. За мэдээж нас баршин тохиолдолд бол тэр мөнгийг бол одоо юу гэдэг юм тэр хүн мэдээж байхгүй юм шиг ирж авахгүй нь бол ойлгомжтой гэдэг. Тэ тэр дансан дээр байгаа мөнгө нь бол тэр дансан дотор л байна. А энэний дараагаар зүгээр яригдах юм нь бол Эрдэнэс тавталгаа маань ер нь бол хөрөнгийн мэдээлэлтэй гараад худалдаа авахдаа эрхийн нийлүүлэх хэрэгтэй. Ингэснээр бол өв залхамжлал үр хөвгүүд нь ээж аваахаа нас барсан хүнийхээ одоо тэр ногдол ашиг бэлэн мөнгө за мөнгө дээрээс нь хувьцааг нь шилжүүлж авах бүрэн боломжтой гэдэг. Ер нь хувьцааныхаа үр шимийг хүртэж чадаагүй нас барсан иргэдийн хувьцааг хань жил үр хөвгөдөд нь өвлүүлэх, шилжүүлэх зэрэг асуудлыг төр засгийн зүгээс тодорхой шийдвэр гаргаж байж хэрэгжүүлж эхэллээ мэнэ. Ямар ч та чагас жилийн турш хүлээлт үүсгэсэн Эрдэнэс тавталгаа ногдол ашигын бүх мөнгө төрийн сангийн дансанд бүрэн шилжсэн. Харин одоо хэзээ олохыг сангийн яам шийдвэрлэх оруулж байна. Эрдэнэс тавталгаа компаниас 1072 хувьцааны ногдол ашиг тараах шийдвэр гаргасан ч өнөөдрийн байдлаар ногдол ашиг олгогдож эхлэх байна. За харин компани зүгээс ногдол ашигыг хуулийн хугацаанд үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төв рүү шилжүүлсэн гэдгийг мэдгэж байгаа юм аа. Өнгөрсөн 1.3 их найдын сүр ашигтай ажилласан Эрдэнэс тавталгаа компани 1072 хувьцаа эзэмшигчдээ ногдол ашиг тараах шийдвэр гаргасан. За энэ оны 5 дугаар сард эхлэн ногдол ашиг тарааг гэж иргэдийн дансанд орно гэдгийг илэрхийлж байсан ч одоогор олгогдсон ажиллагаа явагдаж байгаа болээ. Үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвөөр дамжуулан тарагдах ёстойч мөнгө орж ирээгүй гэдгийг тайлбар хэлдэг байсан бол Эрдэнэс тавталгаа компани зүгээс өнөөдөр хуулийн хугацаанд ногдол ашигыг үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд шилжүүлсэн гэдгийг хэллээ. 1 хувьцаанд ногдох ногдол ашигын хэмжээг 90 төгрөгөөр тооцсон. За ингээ 14.7% гэдэг нь нийт эзэмшиж байгаа 2 тэрбум 200 сая гаруй хувьцаа байгаа. За үүнийг нь бодохоор 199 тэрбум төгрөг. За 199 тэрбум төгрөгнөөсөө одоо ашигын татвар хасагдана. Ялч байхгүй. Энэ бол тухайн иргэн тэр хувьцааг үнэтэй өнгөө авснаас үл хамааран тухайн жил ашиг олж байгаа учраас 10% нь бол хуулиараа авдаг. Ингээд 179 тэрбум 870 сая төгрөгийг бид бол шилжүүлэх үүрэгтэй. За энэний дагуу бол бид
нам ёсороо үнэт цаасны компанид нь шилжүүлсэн байна. Ингээд энэ хуулийнхаа дагуу тухайн компаниараа дамжаад иргэддээ олчдаг. Иргэддээ өгснийхэн дараа тэр иргэдийн регистрийн дугаар нь эргэж ирэнгүүт нь тухайн регистрийн дугаар нь бид татврыг нь өмнөөс нь төлдөг ийм үүрэгтэй. Мөнгөө очсон 179 тэрбум 874 сая төгрөг. Нийт ногдол ашигын нийт хэмжээ 1.8 төгрөг, үүний 85% буюу 199 тэрбум 700 сая төгрөгийг Эрдэнэ Тавлаа компани хувьцаа эзэмшчихвэн ийм иргэд аж ахуйн нэгжүүд хуваарлах юм а. За, COVID-19